За хай. Өнөөдөр болохоор миний аяллаа эхний өдөр, эхний өдөрт гэжтэй аяллаа өглөө байна. Би ингээд сургууль сурснаас хойш анх удаа ингээд аялалд явж үзэж байна. Тэгээ одоо өглөөний 7:30 болж байгаа. Тэгээ би тэд тэнд 7:40 болж байхад цуглах хэвээр би тэгээд явж байна. Энд гадаа бол аим гой нартай, ингээд аим гой цэлмэг тэнгэртэй. Тэгээд амар амар гоё агаартай байна. Би ингээд ерөн ихэнхдээ ингээд өглөө гардггүй болохоор нэг юм агаарын мэдрээгүй амар удаж байна. Тэгээд би дөнгөж ингээд сэрсэн болохоор миний царай морж байгаа. Бараацсан тэгээд амар яарч гарч ирсэн болохоор амар хурдан яваад сайн ярьж амжихгүй ч магадгүй. Тэгээд бид нар болохоор тэрэлж рүү явах байгаа. Тэрэлж рүү яваад тэндээ мэлхиад зад үзээд тэгээ бас өөр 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 юмнууд үзнэ гэсэн маа тэр дундаас нь би хамгийн сайн санаж байгаа нь мэлхий хат байна. Тэгээ мэлхий хат мад үзээд тэгээ тэрэлжид нэг юм хөтөлбөртэй юм хоол унттай тэгэж газар тэгэж гоё байж хагаад тэгээ тэндээ хонохгүй бид нарыг сургуулиас хонохыг зөвшөөрөөгүй. Би ихтэй микрофон аваагүй байна. Бид нарыг сургуулиас хонохыг зөвшөөрөөгүй. Ууг нь бол бүр юу заяо. Бид нарыг бүр аялалд явахыг ч зөвшөөрөөгүй заяо. Тэгээ аялалд явах аюултай ингээ хүүхдүүд мөхтүүд ингээ явж байхдаа алгуулж магадгүй. Тэгээ ингээ ус мусан доржоо живж магадгүй гэд амар бол эрсдэлтэй болохоор бид нарыг явуулахыг зөвшөөрөөгүй. Тэгээ бид нар нууцаар явж байгаа. Гэхдээ би нэг нууцлах хэвээр. Тийм болохоор энэ бичлэг амар орой орно гэж би бодож байна. Би ууг нь мэлхий яадаг юм жижигхэн байх гэж бодсон аахгүй юу? Тэгээ бид нар тэгэж бодсон. Амар гоё би нэг мэлхий яадаг юм юм жоохон юм байд юм болоо гэсэн шүү дээ. Мэлхийний бүр юм биш ээ. Амар том юм биш юм чи. Дөнгөж саяных мэлхий хад биш байсан байна. Ямар ямар агуу гэлээ мэдгүй нэг агуу гэсэн. 100 замын хий. А 100 замын хий. Үгүй 100 ламын агуу. А 100 ламын агуу. Сайн өгсөн. Энэ мэлхий хад гинэ. Энэ нь мэлхий хад. Энэ нь яг юугаараа мэлхий хагаан би сайн ойлгохгүй байна. Би Гэтэ би амарсны дараа тавина. Йоо. Амьд байна. Амьд юм байна. Нүдэ анивчаад байна. Амьд юм уу? Би түр фигур нэмж бодсон. Анивчаад байна. Бид нар камп дээр ирсэн байна. Тэгээд камп дээр ирсэн чинь ийм гоё уултай. Тэгээд ийм гоё газар байна. Тэгээд бидний гэр болохоор тэр байна. Тэгээд бид нар одоо ийм хөгжилтэй тоглоомууд тоглож тэгээд яаж маа тэгээд баахан волейбол, молейбол, сакс, макс энэ хоёроо ингээд өөрсдөө чөлөөтэй хөгжилтэй байжгаад тэгээд одоо явах чинь явах чинь. Тэгээ миний утасны цэнэг дууссан. Би тэгээ power-аар цэнгэлжсэн болохоор яасан гүлтэй. Утсаар дис гаргаж ирсэн үү? Тэндээ болохоор ингээд саксны ингээд шийдмэд юм юм тань байна. Тэгээ утсаа гаргаж ирээгүй. Тэгээ тоглож байхдаа унааж мунгаад эвдэлжэж магадгүй гэж бодоод бүр гаргаж ирсэн. Одоо би бүр амар ядарч ийн. Утсаа замдаа ингээд явъя гэж бодож байна. Амар их ингээд дээшээ уруу муруу баахан гүйлээ. Ээлжин, ээлжин.